Яг газар авахгүйгээр тэгээд толгоёо ухаад бас хөвчөж болно шүү дээ. Бүгдээрээ програм чинь бичээд авах юм бол монголчууд робот хийгээд магадгүй пужи хийгээд тэ ирээдүйд тийм ирээдүй бас ирж магадгүй. Тийм болохоор аль болох хүмүүст ингээд нэг мэдсэн юмнуудаа хоорондоо тараагаад шийрлээд аль болох олоолаа тийм юугаа сайжруулад явах юм бол монгол улс ирээдүйдээ хөгжих магадлал нь илүү юм болов уу гэж бодоо. Тэгээд урд нь бас нэг open source-ийн тийм бүлгэн байдаг гэсэн л та Linux гэдэг ингээ хоорондоо нийлээд хоорондоо ингээд бямгаргийн мэдлэгийн бямгарг гэдэг ингээд хоорондоо хичээл энэ төр заагаад явдаг. Тэндээс бол бас их юм сурдаг байсан. Одоо ерөнхийдөө зогссон. Цаашдаа бас нөгөө нэг оюутан залуучууд өөрснөө тийм клубүүд байгуулад тэгээд бас ингээд явчихлаа. Юу нөгөө Билл Гейтс, Стив Джобс энтрийн түүх ер нь тиймэрхүү хүмүүсийн биографи энэ төр та тэр юм шүү дээ. Уг нь бас тэгээд тийм ном энтрийн уншвал бас их сонирхолтой. Яг тэгэхээр тэндээс их юм олж авдаг байхгүй юу? Японы бас үндэслэгчд энэ Пансоник үндэслэгчд дана Монгол хэл дээр гарсан номнууд гэж байгаа. Тэгээд Боронд дишгүр гэдэг. Тэрэн дээр болохоор ерөнхийдөө компани менежмент ингээд юм яаж явдаг вэ? Бизнес яаж явдаг вэ гэж тиймэрхүү юм ярьсан. Стив Джобсын ном дээрээс болохоор ингээд чинь зүгээр коллежийн хитэ оюутнууд үеж байгаа л тэгээд хоорондоо сонирхол янз бүрийн юм хакертэж мэгэртэж үзэл тээ. Жишээ нь анх телефон утасыг зүгээр ингээд үнгүй ярих юм гэдэг өөрснөө хийж мэгэл. Тэгээд хилжсэн байгаа байхгүй. Тэгэхээр биднэрт бас ерөнхийдөө тийм боломжууд их байгаа монголчуудад. Дээр миний бодлоор бол монголчууд дэлхийдээ нөгөө толгой зөвхөр тийм аймаг IQ өндөртэй толгой сайтай хүмүүс. Тэгэхээр баг хүн болгон сураад програм бичээд явах тийм боломжтой байх гэж боддог. Аа тэгээд нэг юм хэлэх гэжсэн аа яг мартаад ах шиг байна. Юу хэлэх гэжсэн юм бол. За яг тэрийг дараа нь ерөнхийдөө бичгээр ч юм уу нэг байдлаар хүмүүс төрүүлээ да. За за өнөөдөр тэгээд ирж оролцсон явагдалд маш их баярлалаа. Маргаашнаас арай өөр болоод тэлэн ерөнхийдөө суугаад бүгдээр гардан хийх болох ах. Өнөөдрийг бодвол арай сонирхолтой болох ах тий. Аргад та би таа машинд тарвалцлаа гэхэд энэ аргад юм хийгээд баригдсан. Аа тийм ч өгөн баг тэр их торох шагнах хэрэгтэй. Ер нь тиймэрхүү юмнууд манад бас нэг өмнө бас нэгэн үед нэг карт март бас хөвсөн л тийм. Яг бас хитрхи тийч мэдээж хуй зөрчиж байгаа юм чаас шагнаж ч яриа болохгүй л дээ. Ер нь яг яг тэр компани нууцлаа алдчихын телевизний давж ийм гэдэг чинь илүү болохгүй юм. Тэр үүгээр яаж нэг хамгаалалтаа сайжруулах вэ гэсэн юм хэлэх хэрэгтэй. Баунти програмууд гэдэг нь манай дээр баг явдггүй. Нэг хэсэг нөгөө юунууд дээр бас гарч ирсэн. Энэ нөгөө өөрийн телефонныхан дээр те. Нийлэн хүмүүс нөө сервер өдрөө н ороод алдаанууд ин гаргаж өгөөд исэн. Тэр яг ямар байдлаар шийдэгдсэн мэдэхгүй. Google, Facebook гэнтэр болохоор тийм баунти програм гэж зарлцдаг. Энэ алдааг одоо чинь эндээс ямар нэгэн алдаа олох юм бол та чинь 100,000 доллар нөгөө нэг танд өгөн те тэр алдаагаа яг ингээд биднэрт харуулчихвал. Тэгээд тэр алдаагаа нөгөө мэдэхгүй явж байгаа шүү дээ. Зарим хүмүүс бол програмынхаа алдааг би жишээ нь ингээд манай нэг сайт юм одоо ороод цаорхойгоор хорн ороод хүмүүс юм авдаг байдлыг би мэдэхгүй явж байдаг. Тэр тохиолдолд нөгөө хилээд өгөх юм бол нөгөө алдаагаа болоо застдаг байхгүй. Тэгээд тэрийг зөвхөн хилж өгөхөд тийм алдаа таанар жишээ нь олоод Google руу өгч юм бол шууд 100,000 доллартай ч юм уу тий. Бүр маш тийм одоо чинь хүмүүсийн хувийн бол пассворд маасвордгүй нэвтэрдэг ч болт юм уу тий. Тиймэрхүү алдаа авах юм бол бүр өндөр байгаа. Яг хэд байгааг нь мэдэхгүй байх. Тиймэрхүү юмнууд бас яадаг тий. Хакер гэдэг бол бас нэлээд тийм сонирхолтой хувь юм тий. Яг энэ тал дээр яриа авчих юм бол гоё юм. Саарл юм лээ. Цагаан хар цагаан болоо тий. Саарл малгайтай гэдэг ч тий. Хакер гэж. Тэгэхээр манай улс чинь юу өчнөө бол 180,000 доллар хэмжээтэй шүү дээ. Тэгээд 180,000 доллар чинь яг үнэндээ одоо нэг ингээд танаа гэдэг 20-30% гэдэг гэсэн шүү дээ. Яг мэрэгчлэр ажиллах хүмүүс төсөө өгдөг. Юусэн бүр ингээд цаад одоо багтаамж нэг юм бол одоо 24% төсөлөөр 8 мянга ажлын байрн дээр одоо яг програмч гэсэн амин юм програмч болоо. Аа үлдсэн бол тэгээд хуваарай ч юм уу эсвэл шууд өгөө 8 мянга гэдэг. Тэрний хүн 4 жил төлбөр суулжснаас 4 жилийнхээ төлбөрийн мөнгөө 8 ээжсэн бол илүү баг амжилттай болоод байгаа хэрэг. Тэр манад энэ боловсролын тогтцоо бол нэлээд жоохон бүрхэг талцаа байгаа шүү. Тийм учраас та нар
өөрсдийнхөө одоо ингэ миний нэтэр ч гэсэн зөндөө байж л тэгээд бид нэг монгэдэг айл олсон юм байдас баахан металаа эсвэл өөрчлөөс нараа яаж баримтчлаа гэдэг нь бид төрүүлээл болоо яваал гэсэн. Тэгэл хэлтрий одоо төгсөл үү гэж хэлэхээр зөвөр нэг хоёрын компани програм компани аваад байгуулалт вебсайт хийдэг ажиллаа. Юусын вебсайт Тэгээ вебсайт дот нэг юм аа ингэж хийгээд гарсан хөгжихгүй шүү дээ. Тэгээ миний бодлоор яг хуу тэр бол нэг чухал биш. Ямар нэгэн байдлаар хүн юм чинь Японд ингэж байгаа байхгүй юу? Аа бид монголчууд болохоор ингээд UK амир ялгдаг те зиндан миндаа гэж Японд болохоор яадгүй гэхээр хүн хог цэвэрлдэг хүн ингээд өөрөө айгүй бахархалтайгаар ажилладаг. Яагаад гэвэл манай те гурван үеэр энэ хотын хогийг цэвэрлэж байгаа. Энэ хотыг цэвэрхэн байлгах энэ ажлыг те бид нэр хийж гин гэдгээр бахархаж байдаг. Тэгэхээр би нэг юм хийж чадчих байвал ерөөсөө заавал тэр нэг хөгжих албатай ч юм уу те аа гэж бодхосоо илүү ямар ч байсан л ямарваа нэг юмыг тултал нь хийгээлээ тогтмол. А мэдээж үнэхээр сайжруулж болохоор байвал сайжруулаад яваад исэн дээр. А тийм ко манайхан болохоор юмыг заавал 100% хийхгүй л одоо л ингээд болохгүй хаяал дараагийн өөр юм руу явдаг ч юм уу тий. Хэвшлэн тэгж тиймэрхүү хандлагатай байдаг. Цалин багтаа тэгээл нөгөөдгөө үр дүнд өгөхгүй л байх юм бол хаяал. Эсвэл өөрө чадахгүй байвал жоохон оролдож аваад хаяал. Тийм биш болж өгөөл ингээд цааш нь өргөлдүүлээ яваад их зүгээр. А дээр нь төрөний ярьж байгаа зөндөө олон мянган оюутнууд ажилгүй хүмүүс байж тий. Амар хайрхан баг байхгүй уг нь. Амар толготой хүмүүс тий дотор маш их байж идэг тий монголчууд нь. Тэгээд юу хийсэн юм байхгүй сайхан шоудаа ч юм эсвэл ингээд зүгээр л ингээд ажил олдохгүй юм гээд яриад явсаар байгаа тусдаг. А тэгэхээр програм бичээд ажлынхаа хажуугаар эсвэл тэг чөлөө цагаар ойд програм бичээд юу хийж болох вэ гэхээр янз янзын хийх боломжтой юмнууд байж байгаа. А жижигхэн програм учраас гар утсны аппликейшн хийгээд зарч болно. А чинь саяны вебсайт үүж штэ тэр нөхөр тэр компанида веб хийж байгаа бол дахиад үлдсэн цагтаа бас вебийн нөгөө нэг Demo Forest гэдэг нэг сайт үүдээ. А юуны вебин загвар хийгээд зардаг. Одоо тэндэр бас нэлээд Монгол залуучууд ажилладаг. Тэгээд нэлээд орлоготой энэ төр байдаг гэж сонсч байсан. А би бол өөрөө бас нөгөө нэг яг фронт энд биш. Тэгээд тийм сайн биш болохоор тэгтлээ бичиж чаддгүй. А тэрнээс иш одоо энэ Demo Forest net энэ төр дээр бол бас ингээд зүгээр ингээд нөгөө нэг PowerPoint слайдууд байж тээ. Тэрийг маш гоёор ингэж бэлдэнгүүтээ тийм PowerPoint слайд хүртэл зараад мөнгө олж болж байгаа хөөх. Тэрийг нэг $5 зарчингууд $5 100 авангууд $500 болдог байх чинь. Тиймэрхүү юмнууд яВДэг. Энийг судлаад үзвэл бас их сонирхолтой. Тэгээд веб дизайн хийх юм бол мэдээж хамгийн их зураг, видео те аудио янз янзын юм энэ дээр бас зарж болдог. За энэ нэг маус авалт чаддаг бай. За тэгээд би болохоор өөрөө яадаг вэ гэхээр энэ болохоор миний нэг и хийдэг юм байна л да. А одоо гээд нэг юм ERP гэдэг систем байдаг. Компаний дотоод нэг юм зохицуулдаг. Санхүү, CAS гэх бүх юм орсон. А энэ яадаг вэ гэхээр эдний энэ одоогийнх болохоор өөр юм гэсэн юм платформтай. Тэгээд тэн дээрээ нөгөө нэг хүмүүс тэр одоогийн модул нэмэлт юм жижигэн програмууд бичээд чинь одоо ямар нэг юм репорт гаргаад ирэхэд тэр нь ингээд зурагтай барааны зурагтай ч юм уу гаргадаг болгочлоо гэж бодъё тий. Тиймэрхүү жижигхэн програм нэмэлтүүд хийгээд ингээд тавиад зарч болдог. Энэ дээр болохоор миний юу харагдж байна л да. Энийг дараа нь тавих уу болох уу? Ерөнхийдөө одоо нэг 486 евро цуглардсан байна тий. Нийт зарагдсан 695 еврогоор зарагдаа тэрний 208 нь одоор нөгөө нэг юунд яваад тэгээд үлдсэн миний авах нь болохоор 286 тий. Энэ болохоор нэг 2 сарын 8-8-наас энэ орчмоос ингээл. Тэгээ энэ болохоор яасан бэ гэхээр би 2015 онд баг эхнийхээ хийгээд тавиад тэгээд баг зэргийн л засвар энэ төр хийгээл явж идэг. Тэрнээс иш багтаа болвол нөгөө нэг энд ингээл байнгын код бичээл ингээд суугаад байдаг юм шиг. Ни хийгээл тавьчихдаг. Хэрвээ хүнд хэрэгтэй л юм хийгээл тавьчвал тэр чинь хизээ нэгэн цагт ямар нэгэн байдлаар зарагдчихдаг. Мэдээж гэхдээ аль болох гой зураг мурагтай ингээл гой тавивал мэдээж гоё л доо. Тэгэх юм бол арай илүү зарагдан дээ. Тэр талаа тооцоолж аваад ингээд хийгээд зарвал одоо энэ миний хийсэн юм нь ердөө л энэ л хийд. Тэгээд зүгээр би баг одоо ингээд зүгээр хийж байгаа л одоо нэг 3 сар болоод нэг баг 400 орчим евро авчиж штэ тий.
Тэгэхээр ийм их юмнуудыг янз бүрийн байдлаар ганцхан энэ одоо биш те Demo Forest гэж байна. Одоо Google App Store гэж байна, iPhone Store гэдэг бүгдэн дээр нь байгаа хэрэг. А хамгийн хэцүү юм нь юу вэ гэхээр Монгол руу мөнгө авах гэдэг. PayPal Монголд байхгүй. Тэгээ яадаг вэ гэхээр яг урд манай найз Шведид энэ төр найз байдаг л да. Урд нь Google AdSense Center гэдэг бид нар бас ашигладаг гэсэн. Тэгэхэд нөгөө нэг Шведид байдаг найзаараа дансыг нээлгчээд юма ячаад тэгээ тийшээгээ мөнгө авч авч дараа нь өрдлөгийг шилжүүлчихдэг байхгүй. Тиймэрхүү байдлаар энэ төр бас шийдэж болдог. Гадаадд таньдаг хүмүүс ямар ч гэсэн хийчихэл юм болол зараад мөнгө олж болдог. Тэгэхээр олон улсын картаар харин авах гэхээр юу яваад Монгол руу ер нь авдаг системд одоо билэг мэдэхгүй байна. Гадагшаагаа болохоор төлбөр хийж болоод тэгээд дотгошоогоо авахд хэцүү байгаа байхгүй. Тэгэхээр яг янз бүрийн байдлаараа одоогийнх болохоор юу шууд банкны шилжүүлэг бас хийж өгдөг болохоор энэ эднийх төв бол бас янз бүрийн хэрэгтэй боломжтой. Эднийх бас юутай хэрвээ веб-ийгээ сурчих юм бол веб-ийн загварууд нь бол бүр их үнэтэй. Би бол жишээ нь нэг үсрээл нэг 10, 25 тэгээд нэг 50 евроны юм зарж байгаа шүү дээ. Тэгэхэд загварууд бол зарим нь бол бүр нэлээд үнэтэй зарагддаг. Эдгээр бол гэхдээ гоё л доо зүгээр ингээд чирээл тавиал явчихна. Тэгээд веб-ээ хийчихнэ. Одоо заавал энэ зөвхөн үнэтэй гэж хэлчихв. Миний хийсэн болохоор арай өөр бүр жижиг юм баггүй. Жишээ нь сайн ярьж исэн нөгөө нэг юу вэ шүү дээ, тий. Репортон дээр нэг зураг нэмдэг ч юм уу, тий. Тийм жижиг юм уу гэхгүй минийх бол. Тэгээд нэг 10 10 евроор зарагч та. Эдгээр энэ болохоор өөр хүмүүс хийсэн юмнууд. Одоо best seller-ууд нэгэд ээж шүү дээ, тий. Хамгийн их зарагдж байгаа template-ууд нь. Эднэр болохоор загварууд баггүй, яг вебсайтын загварууд. Тэгээд зардаг. Түрүүний Demo Forest болохоор бас яг тийм дандаа вебсайтын загварууд зардаг. WordPress гэлээд гэж тийм. WordPress-ийн гой загварууд ингэ зарч байгаа гэхгүй. Тэгэхээр WordPress-ийн загвар хийгээд тавьчихсан бол хамгийн багадаа л нэг $50 зэрэг сайн загвар хийдэг болоо зарвал. Аа энэ дээр Demeton гэдэг Монголын нэг баг лаб гэдэг бусдын сайт гэн ер нь бол Монголын 2-3% гэдэг гэсэн юугаа хийж зардаг. Тэгээ энэ нэлээд шалгуур өндөр нэлээд сайн нөгөө нэг сурах хэрэгтэй. Гэхдээ тхийн тулд ингээд нэлээд хийгээд явуулаад үзээд тгээ сурдаг гэдэг чийсэн. Тэгээ бас яавал яг тийм Demeton-ынхантай харьцаад асуувал бас тэд нар бол зөвлөж мөглөөд өгд юм билээ. Урд нь нэг тэд нар сургалт хийгээд бас нэг иймэрхүү байдлаар сургалт хийгээд тэгээд очиж үзчихсэн аахгүй. Тэгээд бас нэлээд мэдээд байна. Тэгээ би болохоор өөрөө яг фронт энд яг юм вебийн загвар яг сайн гаргаж чаддгүй. Ерөнхийдөө бэлэн загвар аваад тэгээд хэвчнээн back end code-н дээр ажиллаж явчихдаг болохоор энэ талаараа жоохон мэдлэг мөнтэй. Одоо энэ бүхний сайхан юм байна уу? Өөр Монгол хэсэгч нэгдсэн болохоор. Тэр нь Монгол ч хэрэг Facebook. Facebook бүгдийн бүгдийн social юм тий. Тэгэхээр гоё тий. Энэ энийг яаж хийсэн гэвэл Android application уу? Дараа нь суулгана. Энд дээр бол шүү дээ. Монгол ч хэрэг бичгээр чинь Юмиг одоо асуудлаас болоод устсны загвараас юм уу компьютероос өөрөөр хайх гэжтэй. Тийм. Тэр бүр ингэ шийдсэн байхгүй. Гэхдээ Юмиг кодор биш. Тийм. Бид нэг өөрснийхөө фонтоор шийдчихсэн. Хаалт нэг байгаа гэдэг чинь. Тийм. Тэр бүр шийдсэн байна. Тэгээд би энэ хоёр залуугийн нэг нь 28-та нөгөө нь 25-та хоёр залуу байхгүй. Тэгээд энэ хоёр яасан гэсэн чинь одоо бүгд Монголын ар арчсан болчихсон юм байна. Тэгээд тэр хоёр болчихсон үед бэжэнд очиж программистээр сураад сарын одоо Монгол нэг 2400 билүү 2800 гэхэд цалинтай суулгах гэсэн ажилд орсон. Тэгээд ерөөсөө бидний цалингийнхан талаас илүү байхнаар үүсэж өгдөг. Тэгээд нэг хотын захад нэг одоо чиг нь ядрах хүн төр байранд нэг Монгол төр байранд нэг хоёр програмч чинь байцаас тэгээд тийм нэг хаттын нэг сүлжээнд юм энэ тогяанд тоглоомд юм л тэгэхээр ерөөсөө цойлын Монгол нэг өгдөг бичихээс монголч хэл нэг зөв бичих одоо ингэ өгнөд ингэ санал болгоо шүү дээ тийм үү одоо бүх одоо нэг тэмдэгний бүх өгнөний бүх аа тийм байна биз тэгээд тэрийг ингэ санал хугацаа яваа тэгэхээр чинь хамгийн их алдаа бичдэг хүн ингээл ингэ яа тэр хоёр тийм даваа гэдэг нь шүү дээ аалан зөвхөссөн аа тэгэл ингэ одоо бид нар ч гэсэн хийлэр маш их алдаа бичиж байгаа шүү дээ тэр тийм ингэ одоо гаргацсан дээр бичээл хугацаа яваа нөгөө нь ингэ ирэм бүсгээл одоо Монгол улсын хэмжээнд нэг ашиглаж байгаа хамгийн их алдаагүй хамгийн урд бичдэг хүн нэр хүн гэж
өөрийнхөө зургатаа юу нэг гаргаад ирэх юм л тэр өөр монгол хүмүүстэй. Тэгсэн чинь хүмүүс одоо энэ хүмүүстэй би бинтэйгээ харилцсан байна. Өөр чинь миний таньдаг хүн юм шүү дээ. Тэ? Ийм болсон гэсэн чинь одоо энэ хүмүүстэй би хоорондоо а одоо сайн шүү тгээс сайн болсон юм шүү дээ. Тэнгүүд нь юу юм бэ? Байна гэдэг юм шүү дээ. Би хийцэн баг. Энэ хоёр хийгийн бол тэр Балид нуга ажиллаа ах хөө чөлөө юм бол. Ацхуу гот. Тэгсэн чинь одоо хаваатнууд нь загнав юм шүү дээ. Тэр шиг юм уу? Ийм одоо компанид ажиллажсэн тийм юм пэжигийн дээр сайхан компани сайн сайтай компани ахад энэ чи юу аягцсан байх хүм бол хүмсэн багш сурагч хаваатэрэгс бүх хүн дэгсэн эсрэг үзэ. Тэгсэн чинь нэг нь яг аав орчин бүх малаа ингэ баг хэлчихсэн 18-с нуух 18-с төгрөх зээлж авч юм. Одоо тэр үг тэр давхар бол маш бах байсан тийм шүү дээ. Гурван хүнтэй одоо хятад бол амьдрын байм бэрэгчтэй юм нэ Монгол хүн. Хятад хүн бол хятад элттэй байна ингээд ингээд арай уу лав хэрэгтэй. Монгол хүн программист болох гэж чинь баг хийчихв. Тэгэхээр монголоороо сураад программист болчих. Хятадаас сурч ижил чи программист болно. Тэгтээ бас тэр чадвартай. Хэрвээ чиний бодом өгсөн ямар нэгэн хятадынд муу исэн юм бол чи бас нүштэй тэр бол өсөлтийн юм шиг ямар ч шаардлага байна. Энэ үед чи төгсөв хаан чи чи тэхгүй хаан чи чи хариу цаг бол. Тэгээд тэр 18 сар гэрваа. Бэнс чи жил гарна гэсэн юм яг бүх байгаан бичээ. Тэгээд юу нэг хадис утгаас бүгдээр нь тоож мэстэй. Сонцлаад тэр үуч бас нэг бүх хат бас нэг жижигэн номын бол тэс чи комилаа л дээр тамгаад тал тийм ч үгүй юм яваад сарсаж байгаа хийцэн. Тэгээд нөгөөдөө байн үгүй нэртэй юм нэг өдөр гарах. 7-18 татаа болсон. Тэгэл энэ чинь нэг даваг шинж хийгдээс нэг автоматаар гэхдээ нэг алтар их стадиар тарах их стадиар. Тэг зассаар одоо 400 Тэгээд таны сонирхолтой юм тийм нэг жил нэг гişүн нэрх гэж байна. А гişүн биш юм зүгээр ашиглаж болно л доо. А гişүн одоо бид нар фэйсбүүк дээр чинь нэг 5-8 найз хязгаар тавьсан тийм. А энд бол 3-8 найз хязгаар тавьсан. А гэхдээ хэрвээ би гişүн биш зүгээр дэсүүлж ажиллах бол 200 найзын үүтэй хязгаартай. А бас нэг цуглал өөрөө байгуулах, нэг цуглал хэрэглэх гэсэн. Нэг цуглал өөрөө байгуулах. Тэгээд одоо би өөрийнхөө тэр хоёрын хальтаа 400 байршуулж байна. Ийм хэрвээ гişүн болчих юм бол 16 байршуулж байна. 3000 найзтай ч болно, хэдэн цуглал байгуулж болно. Ингээд ингэ дараа даваач бас. Тэгээд ингэ нэг жилийнх нь 20 юм. 2 жилийнх нь 30 юм. 3 жилийнхэн 40 юм гэдэг 12,000 төгсөлтэй 3 жил ирэх. Тэгээд одоо 400,000 хүнээс заа хан бүгд биш юм бүгд тал нь 200,000. Чанга 10,000 юм. Ерхидөө юу вэ? 200 сая ч юм баха. Тэр хэрэгтэй. Тэгэхээр зөвөр ерөөсөө ийм байна. Өөр Монголд бол Монгол хүн монголоор хэлсэн. Хаан гарна. Тэгээд бид нар бол ингэж өстой хэлчихсэн чинь монголоор Яг паспорт нээж байгаа болохоор тийм Монгол хэлээр бид чи хятад гэсэн паспорттой болохоор хэлчихсэн тийм хятад бол дэлгүүрт болохоор хятадаар ярьжлим аа ажил болохоор хятадаар би чи ялгын бичгээ бүгдийг хятад ярьсан. Тэгэхээр зэрэг хүн монгол хүн монголоор байх юм шиг нөгөө хэрэгцээ юм хавчлаа дэрхээр хүн чинь бас нэг өөрөөрөө байх гэсэн хэрэгцээ байдаг шүү дээ. Тэр хэрэгцээг нь хараад очиж байгаа. Тийм байх тийм. Хэрвээ одоо эдгээр таамаар хэрвээ чадах юм бол монгол бичгийг зориулсан кирилл бичгийг гаргасан зориулсан зүгээр интернет хүмүүс ихсэ ашигладаг юм хийж чадах юм бол танаас хамгийн багадаа 400 зах зээл байх шиг. Танаас нэгээс нь тэр хүн монгол хүн хийж байгаа монгол улсын бүтээгдэхүүн юм бол 100 доллар гэсэн чинь монгол хүн аа их юм. Яг тэр монголын юм гээд ойлгосон шүү дээ. Би яг таньд хэлэвэн дөрөнгө монгол гэсэн бичгтэй аюулс өгдөг шүү дээ. Тийм тийм. Тэр чинь урд тайлчаад 40,000 зардаг гэдэг. Тэгвэл одоо ингэ ганцхан ярилцчих юмээс уут уунаас Монголын монгол үйлдвэрлэл юм гэдэг нь үнэтэй байх юм уу? Ахлын шилдэг чинь нөгөө чигсэл ахлын шилдэг биш үү? Аваачаа хүн дуусахаар юм. Тэрс гэрээр нь ахлын шилдэг чингс. Яа, чингс амьд үлдэх гэж хайж байгаа юм. Нэр сайн нэг юм бас саналаа. Одоо бид нэр ингээд бас зөвхөн англ гэл тээ дэлхийд гараа гэхэд нэг сайн хэдэн вебсайт ярьж штэ. Тэн сайхан бас юу яж ийлээ. Одоо хятадын зах зээл чи өөрөө амарч том болсон. Иргэд долларыг гинтер шахыг
Орос нөгөө хятад хоёр нийлээд долларыг одоо ингээд дэлхийн зах зээлийг шахах юм ахыг гэдэг хурцлтээ бүр болцсон юм байна л та. Тэгэхээр хятадын зах зээл бол амар том маш их мөнгөтэй хүмүүс одоо байж байгаа. Тэгэнгүүт яаж ийн гэсэн чи ингэж болж байгаа юм нэ. Монгол тэрвээ тэгээд гайгүй ингээд гоё явцсан гэдэг бизнес модель гэж хэлдэг шүү дээ. Одоо ямар нэгэн ийм програм ингээд саяных шиг чинь одоо би чинь 20,000 хүн ашигладаг тэрний ингээд трафик нь ийм ихгүй байдаг. Тэгээд эндээс би хэрвээ одоо олон хүн болгоод ашиг олоод ийм болно гэсэн тийм бизнес модель байгаа. Тэрийг чинь нэг вебсайт хийгээд тэрийг үнгүү хийгээд явцсан байл та саяны залуучууд чиг тий. Тэгээд нөгөөдгөө барьж очиод хятад нөгөө нэг танилцуулах юм бол тэндээс нөгөө хөрөнгө оруулагчид олж өгөөд тэгээд тэнд том компани болоо явах тийм шанс бас байна гэж. Тэгээд маа найзууд болохоор ерөнхийдөө бас нэг төсөл дээр одоо өөрснөө бас ингээд яг сайн дураараа юм хийгээе явж байгаа байхгүй төлбөргүйгээд. Тэгээ явандаа тэр төслийн тэрийг бас трафикийн хэрвээ нэмж чадвал аваад тийшээ явж хөрөнгө оруулалт босгох боломжтой. Тэгэнгүүт хөрөнгө оруулалт босгоно гэдэг чинь бас бидний төсөл рүү их мөнгө явж байгаа шүү дээ. Доор ажил хамгийн багадаа л 500,000 доллар. Тэгээд бид нар чинь ингээд фэйсбүүк тэгээд тийм боломж ч бас яж чинь тийм. Монголсоос баг сая гаруй хайг байгаа шүү дээ. Бидний хайг хөтөлтэй. Тэгэхэд одоо фэйсбүүк үүнийг татгалцсан таны зургийн болон таны одоо бүх юмнууд ингээд тийм таны төвшөөрлөө гэсэн юм аа тиймээ төвшөөрлөө гэсэн тийм бүх юм ч болж байгаа хөөе одоо бүр ингээд утсан дээр байгаа тийм онлайн хөтлөсөн багт миний утсан дээр бүх зургийн фэйсбүүкийн ямар нэг мэдээлэл санаа гэж болчих боломжтой утсны дугаар дэс нэр эдэр ба бүх юм болж байгаа хөөе бүр ингээд хоорондоо ярьцсан мэдээ бичлэг хөтлөх боломжтой. Одоо энэ бол Америкийн газар тийм юм. Одоо бид нар бүгднийх нь ашиглаж байгаа Gmail тийм байх. Тэгээд дээр нь Android гэхэл бүгд л ер нь бол тийм. Тэгэхээр бид нар тэрнээс бас гарах гац бол үнэндээ хэцүү юм шиг байна. Тэгээд одоо ингэ та нар одоо хэлхийн нэг тийм байхгүй ч бас яг юм байна. Тийм байна. Тэгээд бүх юм мэдээлэл болж чадна. Тэгээд ингэ бодоход бид нар юу их тэр хэрэв бид нар өөрөөр үү. Одоо зинхэнэ тасаар ус шиг одоо орс шиг байх юм өөр юм гэсэн үг шиг байна. Асч вики гэдэг юм байна тийм. Яг л юм уу? Вики. Вики. Өөрчн Яндекс. Шинэ басны сайн шиг байх юм уу? Аа. Тэгээ тэр нь бас айн бол. Тэг баг орст нь пост руу. Контакт зэрэг үү? Контакт зэрэг үү? Тэгээ тэр нь бас яг фейсбુક шиг хийх гэж байна. Хатад ч нэг бас аваад хамгийн гол зүйл бас байна. Тийм. Тэгэхээр одоо Монгол ингээд яг нь бидний ингээд Монгол үстэй хийх юм өөрөө зах зээл Монгол үстэй зах зээл тавцсан. Ингээд 10 сая хүн дэлхийд нь Монгол үстэй хүн байна. Монгол хүн байна гэдэг нь. Гэхдээ 10 сая хүн Монгол хэлээр бүгдийг нь хэлэхээр бас хасаг. Өөрөө Монгол дөрөөс юм тийм шүү. Монгол хүн. Шинжаанд нэг 500 орч юм уу Монгол хүн. Гэхдээ яг тэрнээс Монгол хэлээр бидний хэлийг бас хэрчээ болсон. Одоо өөрөө Монгол дөрөөс сая хүн байгаа гэсэн үг төв. Яг тэр түрүүс сэнсэр монголоор ярьж байгаа монголоор хэлж байгаа бол хоёр сэнс илэрхгүй гэж байна. Яг тэр юм их залуучууд нь нэгдүгээр юм цэцэрлэгээс эхлээд хятадтаар явсаар байгаа. Хятад сургууль сураад ихтэй сургууль нь хятад бүх юм хятад гэхээр яг эцэг ихтэйгээ гэхдээ монголоор ярьлаа. Үгүй хаач ярьж байгаа. Тэгэхээр тэр үнэн зөв тааш. Хитцөө болохгүй. Яг монгол хүн гэх юм. Тэгэхээр уг нь яг түрүүний ярьж байсан бүр дэлхийн нийт монголчууд юм тийм. Тэр нь монголчууд нь хэрэг амьд хэрвээ та нар бүр томоор тасан зэрэг 10 сая хэрэглэгчээ бүх бүрээд л тэгвэл жавхлан ч гэсэн дэмжих багчаа. Тийм. Яг тэр дэмжиж байна. Тэр чинь гişүүн жавхлан энэ үүднээс хэрвээ Монгол улсын засгийн газараас нэг их итгэл тийм Монгол үндэснээс үлж байгаа. Тийм засгийн газар ч бол тийм юм хийхгүй л тийм. Энэ чинь юу бодлоо? Таас одоо маш нэлээд Монгол үндэсний байгуулах чинь юм юм болчихсон бай. Яг монголчуудыг монголчтой болгохгүй шалтгаан чинь юу вэ? Бүр Монгол 3 сая хүнээс яг 3 сая хүн Монгол чиглэлтэй байлаа гэхэд Монгол хэмжээ 3 сая хүний хамаас Монгол чиглэлтэй хүн ямар цаад байгаа юм бэ? Ямар цаад вэ? Хэчин 6 сая хүн 3 сая хүн сэтгэл 6 сая хүн ихтэйс сэтгэл чинь айнал том болон сая гэж байгаа. Айнт. Тэгэл яг та нар ингэ мэдэн штэ. Одоо бидний хамгийн том асуудал бичиг асуудал. Яг үнэндээ одоо бид бидний хэлсэн цэжээр бичиг өөр бичих. Яг алдаад өндөр бичих. Энд чинь бичиний их өөрөөр хэлсэн яа гэхээр огт хэрэггүй одоо програм нэг би бол өөр байсан юм шиг юм шиг. Тэгээ програм яаж яах вэ гэхээр яг нэг програм зөв хөтөлбөр шүү дээ. Хөтөлбөр гэдэг чинь хөтлөөд явах зүйлийг үйлдэл хийх юм байна. Тэгээ ч одоо ингэ
Кирилл хэрчэг юм бол одоо ингэж зөвлөний тэмдэг байж гисэн. Компьютер телевизөний тэмдэг ий болно. Морьж бичижсэн морины ингэж ий болно тий. Ингээ бичиж штэ. Тэжсэн зарим тохиолдолд зөвлөний тэмдэг хэвээр байна гэж штэ. Кирилчтэй яа одоо нэг тийм боломж гарч ирэхгүй яа кирилч ингэ бид нар одоо ингээ англиэр бичих чинь энэ чинь боров байна гэж шууд гараад ирэх гэсэн юм аа улаан гараад ирэх гэсэн үгийн зайнаа уу цэгрээр ингэ гараад ирэх гэсэн кирилч дээр чинь болохгүй байна шүү дээ аа одоо яг үүний болорч цол мөлл арай дээр болж байгаа спич ингээд засгийн газар систем чи болорч болор алдаа шалхуур тийм дур кирилчсэн аа бас ингэ чийж чадахгүй юм байна. Монгол хэчиг бол боломжтой гэж байна тийм. Монгол хэчиг та нар хэрэв тийм гэж чадах юм бол бас тийм ч загвар. Гэхдээ өөрөө монголчууд хийцэн байна. Болон дэр монголчууд ашиглаж байгаа юм бүгд. Яг Unicode биш үү тийм бас. Unicode биш. Нөгөө мөнх бас тийм. Тэгэд одоо та нар хэрвээ танд юм хийх гэж бодож байгаа бол томоос. Гэхдээ одоо болох юм бохгүй. Одоо би ингэж энэ бичиг гаргалаа. Танд болох юм. Тэрч би надаас хийж байгаа. Багаар ингээд хүмүүс каталог юм. Тэр аливаа юм шиг идэв чинь. Гарч ирэл амжилт болдгоо. Тэр ингээд нэг одоо энэ байнгын шинэ би ингээд ашиглалаа. Миний нээц хөшин байнгын чи Монгол ч гэсэн очиж байгаа бол чам нэг өөр болчих туслаа. Чи нөгөө биччих. Үсгээр ихлээс орчих. Тэгээ чи бичиж байгаа чадахгүй хөшин чи юу ч бичих гэдэг асууж цаа нэг өөр хүн бичиж дүн. Тэ? Ийм боломжтой байж шүү. Гэхдээ одоо би нэг хаваарийнхаа хүмүүс ингээд байнгын таталж байгаа хөөе. Тэгээ Монгол улсаас авч ирсэн 210 байнг одоо хэрэгтэй. Аа. Ашиглаад байна. Яг бичсэн яг биднийд бол ингээд Facebook-т ингээд бичлээ. Латин алгаар бичсэн үү? Кириллээр бичсэн үү? Бид нэг сураачих юм байхгүй шүү дээ. Тийм үстэй. Би одоо яаж авчиж бичнэ үгүй ч ойлгохгүй юм чинь. Аа Монгол хэл бичих юм бол тэр чинь ингээд өгүүл өгүүл саалгаад байгаа байхгүй юу? Аа. Хамгийн гоё. Хэрвээ миний бичлэг үгүй бичлээ гэсэн би а тусгаар гэж хэлчихээ дараа нь тогтмол гэдэг үг гарч ирэхгүй бол би буруу утсан юм. Аа. Адэйн үгийн нэг цаг санал болгочихсон. Тэгэхээр хэрвээ энэ байнга ашиглаад монголч гэсэх боломж бол монгол хэлтэй хүн болох юм даа. Тийм бай тээ. Тэрээс нь таны хэрвээ ингэж хийж ядах юм монголч гэсэх хэрэгцээ бол маш их байгаа байхгүй. Одоо бид нэр Facebook үндэсний газар зүгээр 120,000 хүртэл монголч гэж 60,000 тэргүй бол монголч юм гэж байгаа ч гэсэн бичээр ингээд оруулаад хүмүүсийн ингээд монголч яаж сууж болохоор бүхэл юмдыг бэлдэж өгдөг. Тэгээд дэс үүдтний удаа Facebook дээр бичсэн чинь монголч хүмүүсийг дагцсан байлаа. Нэг бичиг гаргах. Энэ чинь юу вэ? Тэгээд хүн маш их. Бид нэлээд хэлхийг сонгоод нүдний нөгөө хиймэл яваад таад байсан. Далд хонсоо. Тийм тийм. Далд би ингээд хэрвээ ингээд хэл сонгох юм өвдөний үеийн үеэр нэг хэвээрээ монголч хэрэгэл хааж авсан кириллээр доо дэлгүүрчдээ доор монголч хэрэг эсвэл дээр нь нэг монголч хэрэг дэлгүүрчдээ доор нь дэлгүүрийг кириллээр бичсэн эсвэл англиэр бичсэн байх бол би нэг огт юм гэхгүй монголч юм гэхгүй. Тэгээд бид л ирэв өдрөөлөө хааж хаа нэг газар өөр очиж яг тэр дэлгүүрчсэн бичиг юм. Би яг тиймэрхүү юм дээр бол бас энэ юу мөг хардаад дээ. Уг нь бол жишээ нь хуйлах мөвл байж болох байхгүй тийм. Хятад юуг хордож ийн гэл тийм хууль гаргачихж байгаа мэт л ханзыг гаргачихж байгаа мэт яваад бүгд монголч гэж байх ёстой гэсэн тийм юм гаргачих болдог юм тийм. Тийм байх юм биш. Аа байх юм. Аа. Тэрм бизнесийн гараа тахсан юм яа. Аа. Тэгвэл тэр мэрийгээ одоо тэгэл бүгдээрээ хэрэгжүүлэх хэрэгтэй юм байна шүү дээ. Одоо ингэ монгол хамгийн бид нэг цаг одоо би одоо 10 жил төгсөөд гэсэн юм. Одоо би кирилл бичих үеэс хойш 20 жил болчихлоо. Даах кирилл бичих талаас нь. Тэгсэн мөртлөө л ингэ айл олох гадаа бичих кирилл хийж байгаа. Тэгтэл энэ ч нэр яаж бичих вэ гэсэн юм гараад ирэх. Тэгэхээр яадаг гэхэл энэ одоо ямар юм байлаа тэгэхээр бичгээс шалгах чинь тэгэхээр чинь ингээд хүм болгон дээр чинь байна гэж шалцахгүй шүү дээ. Тэгэхээр өөр өөр ойлгох ойлцох гэж. Тэгэхээр үний нэг найруулга бас өөрчлөгдсөн юм. Одоо монгол чиний бичиж байгаа бас идэлж шүү дээ. Зарим яг яаж гарах гэж хэлэх хэрэгтэй гэдэг.
бид мичээ байгаа өөр өөр орлог бичгээ тавина нэг модон хэлжээд гэсэн нэг санаа та дамжуулалт хийгдчихэж юм уу тийм энэ хөө байдлаар ч юм уу сонир болчих. Уг нь нэрээ яг яванда наад байна уу гэж ч юм бас ашиглахаас бас жоохон юу чинь Unicode ашиглаагүй юм гэдэг нь нэгдүгээр тас. Яг бид нэр одоогийн ганц байгаа програм болохоор ашиглах хэрэгтэй. А цаашдаа бид нэр уг нь бол хиймэл л аахгүй тийм. Монгол бичгээр ингээд Unicode тэгээд сошиал програмууд хэрвээ Монголд гараад ирэх юм бол магадгүй тэгэл бүрээд өвөр монголчууд тэнд орж иж харилцаад байвал тэндээс юу ч гарч ирч болох шүү дээ. Харилцаад бизнес бид нар хятадд хятад хүнтэй түн шигээд бизнес хийснээсээ илүү өвөр монгол хүнтэй хийх бас арай л өөр л ахал та. Одоо уг нь хятад хүн өвөр монгол зэрэг хятад доо өвөр монгол хүн гэж боломжгүй. Нэгт монгол хэлтэй хоёр хятад хэл тэн болгоч тээ. Орос байгаа бүр асыг. Орос хэлтэй, баг англи хэлтэй, тэгээд бүрээ хэлтэй. Тийм. Гэхдээ бүрээ л одоо бол мартаж байгаа. Ихэнх нь залуучууд нас ярьдгүй гэсэн тий. Юу ч орос орос юм уу? Хэрвээ бидний бид нар ч гэсэн хэрвээ сэссэн ачлын арга байсан бол одоо битээ боо англи хэлээр одоо бас бүх хайр англи хэлээр биш. Бүгд л орос арга гэсэн. Бид нар хоорондоо орсоор ярих гэсэн. Яг юм. Тэгэл хэрвээ тэр нийгэм өөрчлөгдсөн байвал цааг бол бид нэр урсын олонлоо монгол хэлтэй гэсэн. Яагаад тэгэхээр ихтэй сургууль авах орос хэлний аа орос хэлний шалгалтаар чагсан. Чи хичээлээ их сургуульд ороод би лекц багш уу орсоор хэлэн хүүхд орсоор хэлэн чадахгүй бол чи сургуульд тагсчих таахгүй. Э махас ихний курсудаа орс сурдаг. Тэгээд чи юу хэрэгцээ шалгалтаар шахчихсан. Монгол хэлийг. Тэгээ юу гэсэн дараа нь нэг монгол хэл чинь юу сургал юу гэж хэлдэг юм бэ гэдэг. Тийм үү гэж хэлсэн юм байна. Тэгээ одоо энэс аа манай орос ах нь бол юу гэсэн манай улсыг аа манай баяр хүчсэн бидний тусаар одоо юм уу гэсэн талсан гэдэг шүү дээ. Гэхдээ ямар ч болсон бас ажилхан тийм өсгөр үүдэл нэг тийм онц ядраа манай хот их аймаг хашаа хайлтсан байгаа юм. Түүхэн юм гэсэн. Тэгээ манжин дахлын үед бол нэлээд бас хэцүүл болсон байсан л гэдэг л шүү дээ. Тэгэхдээ тэр бос толсууд ч гэсэн солонгосын дээр 50-ийн доод дайны үеийг хүсэж байтал таснууд тань зөв юм интернет дээр яах вэ? А ер нь л дэлхийс болоо тэр япон ч гэсэн шүү. Тэгэхээр яг энэ чинь юу вэ? Хил толтгоос ч бай олбатаа. Тийм. Хил толтгоос яаж ч Монгол чичгээ болвол ямарлах би тэр нэг монгол бичиг монгол зураас бичиг.com гэдэг нэг юм нэгээд бас нэг хэсэг жоох юм цөлхөж байгаа тий хайцаа бас тэр мөрөн дээр хамтраад цааш нь хөгжүүлээд явах юм байвал юу яаж болох шиг нэг юм уу лавсран гэдэг бас нэг залуу байна тий нөгөө нэг сони энэ төр гаргаад гэсэн шүү дээ цагийн өнгө гэдэг тэр мөрөн дээр 5 дугаар гаргаад 7 баг гарсан хаа 5 билүү чи дэр мэндэ биччихсэн бас бичгтэр бас юу ер нь монгол бичгийг сонирхсан хүмүүс бас энэ програм сураад өөрснөө хийх хийсэн гэсэн хүмүүс бас их байд юм байна л да. Олон бидний их өөр хин чих харин бид нар монгол програмистууд нь болохоор юусэн хийхгүй завгүй байд юм уу а монгол бичгээ өөрснөө мэдэхгүй болохоор тийм мэдэхгүй учраас айлхгүй айлхгүй учраас их юм байна тийм Уг таны зүгээр ингээл гар утсан зориулсан. Монгол хэлчтэй уу гар утсан зориулсан. Монгол ч гэсэн хэлэн бичих юм бол 500 төгрөгөөр зарлаж өчнөө юм байна шүү. 500-ийг татаж авах 500-ийг тэгэл авалцсан. Гэхдээ би бол 500-ийг Монгол ч гэсэн хэлсэн. Уу яг ихний хэлж баг өнгөө тараачихад болон хайхгүй үсгэсэн байхад бол тэрийг ямар ч айтаа ашиглаж болох юм. Миний нэг програм 100 мянган үнэтэй програм байлгүй гэж боддё те. Тэгэхээр би тэн дээр ингээ эхлээ үнгүй айгүй гоё өвчсэн аа нэг өдөр зүгээр юу оруулаад ирж болно шүү дээ. Бүгд ингээ эхлээ сурсаа оруулчих болох байхгүй. Тэгэл үсгээ жижигхэн хүн аа. Яаж юм болж болох вэ? Үсгээ ингээ эхлээ таамаг ус монгол чөлөөсөө яаж үсгэж бичдэг юм гээд. Тэрний дараа ингээ хоёр гурван шатлалтай хийж болно шүү дээ. Тэгээд эхлээ хоёр шат нүгүү гол төлөв төгсөө 500 мянган. Тэгээд тэгэхэд бол Тэгээд таамаг юу юм? Эсвэл
Усын байгуулсан цалин авч амжихгүй болсон. Мөнгө олж болно. Тэгээд цаана Монгол хэлний дараа нэгнийс яг өгөн. А би энэ Латин би англи хэл сурах гэдэг нэлээд олон жил. Яг нэг тогтмол хийж чадах болохоор нэг хийж чадах нь итгэж байцдаг. Тэгээ одоо би яаж англи хэлийг гайв сурах вэ гэж бодсон юм. Эсперанто гэж хэлээ. Эсперанто. Аха. Европын одоо бүх хэл нь шүү дээ. Европын бүх орны хэлээ, Европын хэлээ багтдаг. Тэгээ герман гэж ингэж багтдаг. Тэдний бүх дүрмийг ингэж бүх хэлний дүрмийг багцлаад 16 дүрмтэй латин үсгтэй хэл зөвхөс Монгол байшингийн. Тэгээ тэр дүрмийг одоо эзэмшсэн. Тэр дүрмийг хэлийг сурцсан гэх мэт зүгээр хадгалж болсон. 16 дүрмийн чижил багцсан. Ямар ч одоо Европын хэл төрөл хэлний юм та хэлийг сурахад маш их хүнд болчихсон. А тэгээд тэр хэлний дээр эсперанто хэл байгаад одоо хөтөл байгаа таахгүй. 500 сая эсперанто хэл ашиглаад байна. Яг тэрсэн яг гоо герман хэл бол франц хэл бол франц хэл нь англи хэл болсон шүү дээ. Тийм гал үсгээр. Аха. Тэрсэн яг хэрэв эсперанто хэл сурчаад герман хэл сурах англи сурах гэж чинь хэлбэр болчоор хүмүүс тэр эсперанто хэлийг сурах одоо дийл юм байгаад таарах хайж үзээр. Тэндэр ингэж байна. Эсперанто хэлээр дамжуулаад ямар бол ямар хэл сурах. Яг тэр шиг та нар монгол хэлтэй хүн, монгол хэл сурах, монгол хэлтэй хүн гэж цаашлаа олон орны хэл хийх. Одоо энэ юу шүү дээ. Энэ юу юу фоо студиа гэдэг юм биш юм уу? Бүх юм хэлтэй ажиллах. Одоо зүгээр ингээд хийх юм бол нэг та үнэн хэлний үүд дээр бүл танилцуулах өг гэх бүх юм болохгүй. Тэгээд хэлийг сайжчихсан зүгээр. Одоо чиний орс хэлээр ороод гэвэл чи тэгээд өөр эндээс гараад хятад хэл рүү ороод яг адилхан. Тэгээд ха ингээд тэгээд таны монгол хэлээр дамжуулсан өөр орсын хэлээр хич тийм юм бол бас хүн зүгээр сонирхол татгал таамаг мэддэг шиг болж байгаа. 501 чинь 501 мэддэг юм хэн гэсэн юм бол таамаг юу? Тэсэл сурахгүй юм шиг. Аа, тэрнээс л юу? 500 хэдэн саяар явж шүү дээ. Тэгээс сонсоо. Тэгэхээр би цагаар хэлэхгүй харин спех хатар өчигдэх яах вэ? Уух. Маа мөнхтэй 500 За хэвчээд өччихгүй. Скол тэр фильм. За би жоо мэт тав. Скол тэр. Крэкс нэр л болж. Би соёлч юм уус тэ. Соёлч юм уус энэ соёлч бол хийж сайж. Яг одоо ийм бидний нэг өөрчлөлт гөрөө хийж өгч. Ер нь олол нилээн өөрчлөгдсөн л дээ. Би л сүүлийн үед бол нэг хоёр жилийн дотор шал өөр болж байгаа гэж харж. Хүмүүс сэтгэхгүй юм дээ. Киног хэлэлцсэн шүү дээ. Кинонод аа гэхдээ кино хийж байгаа хүмүүс яг дундаж одоо тий хүмүүс хоёрын хооронд миний бодлоор арай өөр суйс төгссөн хүмүүсийн сэтгэлгээ ч юм уу тий яг миний иргэн тойрдох найзуудын сэтгэлгээ энэ төр бас арай өөр байгаа. Жишээ нь сүүлийн үед хийсэн кинонуудыг ингээд хүмүүс ихэнх нь хүлээж авахгүй байгаа хүмүүс Монгол хүмүүс энэ арай биш ээ тийм мангар гоо ингэж мэсэл бүх юм ингээл хар бараа гаргалаад байж гэм. Тэгэхээр уг нь бол ихэвчлэн соёл урлаг нь төрүүлж авчаад хүмүүсийг хүмүүжүүлдэг ч юм уу тийм соёлжуулдаг тийм. Тэгсэн чинь манайх болохоор миний бодлоор интернет өөр юм илүү хурдан нөгөө урлагийнхнаасаа төрүүлээд энгийн хүмүүс нь соёлжаад яваад байгаа юм шиг миний бодлоор тэгж харагдаж байгаа. Яд ч зүгээр нөгөө машиныхаа нөгөө машинд ингээл өөрөө яаж явдггүй те нэг нөхөр ингээл дайрал чихэл ингээл явдаг байсан бол сүүс сүултээ ингээл тэрнээсээ суралцаад байгаа байхгүй те одоо сая цагаан сараар бол өмнөх хоёр жишээ нь ингээл тавчанаас нааша орж ирэхэд ингээл урдуур яг шорон замаар явж байгаа л орж игдэг юм айгүй их байсан хөө саяны цагаан сараар бол хамаагүй цөөрцөндээ ингээл бүгд их их нь ингээл чигсаад яг мэдээж орж байгаа хүмүүс байгаал та те хайрцангуй цөөрцөн ч гэдэг юм а тэгээ урд нь болохоор хүмүүс ингээл айл бол хямдхан ч юм ингээл бэлэг мэлэгний сонгол монгол төв Энэ жил болохоор баг Орсын айл болох Монгол гэсэн юм өгч байгаа хөөх тийм. Яг ингээд үндэсний үйлдвэрлэлээ дэмжиа гэсэн тийм нэг сэтгэлгээ юм ингээд
Улам ингээд одооноос жинхэнэ ингээд гарч эхэлж байгаа гэж би бодож байгаа. Өмнө нь бол нэг тэгдэггүй байсан шүү дээ. Яаж ч хүн Монгол байсан. Тэгэхээр одоо жинхэнэ Монгол улс хөгжих гээд эхэлж байгаа юм болов уу гэж бодохгүй. Яагаад Монголдоо би Монгол хүний дэмжиг гэдэг юм чи ингээд юу яагаад хэлсэн. Тэгээд иймэрхүү жижигхэн сэтгэлгээний бид нэг анзаарахгүй байгаа юмнууд болоод ер нь бол ингээд баг багаар ер нь бусад улсуудын хөгжсөн хурднаас ингээд харах юм бол манай хамаг хурдан яг залуучууд болжтэй. Тийм, тийм баг. Тэгэхээр миний бодлоор 5 жилийн дараах Монгол гэдэг бол амар тийм сэтгэлээр унаад ахаар хэмжээний биш байх гэж бодож байна. Тэгэхээр ямар ч байсан өөдрөг байх хэрэгтэй. Ээ өөрөө хийж бүтээд хамгийн нэгдүгээр тийм улс ер нь одоо ингээд Монгол улс бүр ингээд дүүрч гэж бодоход ядаж амиа аваад явах хэмжээнд дэлхийд дээр тий хашаач явсан хятадд ч ийцсэн амиа аваад явах хэмжээнд өөрөө өөрийгөө хөгжүүлээ л болох хэрэгтэй гэж хувь хүн тий. Би болохоор сүүлийн үед бол амар улс орно хөгжүүлж ирэхээс илүү тэгээ өөрийгөө би ер нь аваа явчихэл гэдэг тэр юм. Хүн бол өөрийгөө хийчих юм бол улс орно хийчих гэдэг. Чон гэдэг амт эн чинь ер нь бид нар болохоор ингээд мангар олон юм санаа зовд юм байна л да. Одоо ингээд энэ муу хүмүүсээ энэ хүмүүс улс орныг муу болгоод байгаа гэдэг. Би өөрөө бас яг тийм байсан байхгүй. Тэгээ яагаад сүүлийн үед ингээд өөрчлөгдсөн бэ гэхээр бас жоон лекц сонссон л да. Тэгээд чон гэдэг амт эн чи ерөөсөө өөрөө хүчтэй болохоор тий бусад юмнууд одоо нөгөө тэр хүчтэй болохоор намайг дээрлэхэд юм гэж юусоо боддгоо. Одоо жишээ нь за баяр одоо ингээд нөгөө юу хамаг мөнгө аваад Америк руу явчлаа гэж ер нь заавал бодоод авах шаардлага байхгүй тийм. Би өөрөө илүү хүчтэй болоод тэр юг хийж бүтээч юм уу тийм. Үлдээ яг мэдээж тэр бол буруу тэрний эсрэг тэмцэх ёстой. Гэтэ тэрний өмнө би тэмцхийн тулд яг үгүй би өөрөө хүчтэй хийчихэл тэмцэн. Хичнээн тэрийг яриад одоо өөрчлөлт чадахгүй байхгүй. Аа. Яриад үнэхээр одоо гитлер шиг те хүмүүсийг цуглуулж байгаа. Бүтэнгийнх нь толгойд хүрээд энэ хүн буруу шүү гэдгийг ойлгуулад тэмцлийг өрнүүлээ тэгж чадчих бас нэг болж байгаа байхгүй те. Аа тэгж чадахгүй тэгвэл хоёрын хооронд яаж цагаа өрчихснээс ерөөсө би өөрөө ер нь тэр ийм нийгэм дотор ширнгийн нийгэм дотор би яаж амиа авч үлдэх вэ гэдэг юм аа ерөөсө бодоод а тэгвэл би ганцаараа яг үнэхээр энэ дотор ингээд амиа аваад үлдэж чадах уу те бас яг үндэд чадахгүй байхгүй. Тэгэхээр яах вэ гэвэл чамч нэг сүргэлээ амьдраад яг ингээд нэг дэмжээ явуудаг шиг бид нар ч гэсэн одоо жишээ нь программистууд гэдэг юм юу вэ тийм өөр өөрснийхөө тийм бүлгээ үүсгээд хоорондоо ингээд нэгдээд компани одоо энэ өрөөг надаа өгж байгаа манай найзын компани болохоор бид нар Японд би нэг хэсэг Японд 2 жил хилний бэлтгэл сурч байсан байхгүй. Тэхий танилцсан залуучууд Японд сурч байсан. Тэгээд одоо ингээд бас ингээд бизнесийн хуваар ингээд хоорондоо нэг дэмжээл эднийх ингээд хичээл Японы хичээл зааж ангууд би өрөөний сул цагт ашиглаж болох уу ингээд авч яаг. Гэх мэт ингээд ерөнхийдөө яг ингээд хүмүүстэй танилцаад хүрээгээ тэлэл яваад байх хэрэгтэй юм байна л да. Бүл одоо өөрийнхөө бүлийг нэмнэ гэсэн үг шүү дээ. Тэгээд эцээд тэр тийм байдлаар тэмцэхгүй бол зүгээр ингээд за одоо монголчууд ингээд соёлгүйч гэдэг юм тий бид нэр ингээд муу байна тэгэнгүүт нэг элизүүд гараад ингээд монгол улсыг сүйтгээд энэ сэтгэлгээг мэдээж тэрийг бол зүг гэж хизээч хүлээж авч болохгүй байна тий буруу юм чинь буруу а гэхдээ тэрний эсрэг тэнцэх хэлбэр нь юу байх вэ гэнгүүт бид нэр амар юу юм бэ л тоо унтмал би болохоор дандаа фэйсбүүкийн араас бас ингээд бичээ сууж идэг нөхөр тэгэхээр жоохон одооноос эхлээд жоохон итгэхтэй байгаад ингээд юмиг урагш нь явуулахаас юм гэж бодоод тэгээд одоо анхны орлого л баг болж байгаа л даа. Урдны хавь дандаа компьютер ажил ингээд юм яжсан. Тэгэхээр иймэрхүү байдлаар олон программист төрж гаргаад Монголын эдийн засаг руу жоохон ч гэсэн чинь 10-10 евро ингээд оруулаад бүгд хүм болгоо оруулаад ирвэл ингээд бас л нэг юм болох гоо тийм шүү дээ. Тэгэхээр програм яг одоо ингээд бид нэр хийгээд үүсгэхэд хэдэн зав яа. Тийм амар хэцүү нэг ингээд 4 жил заавал сураал ингээд хийх юм бол миний бодлоор биш. Аа яг мэдээж суурэ заавал ойлгочих хэрэгтэй гэдэг үгнээс би өнөөдөр бахан лекц үйлцсэн тий. Аа яг зүгээр ингээд чи энийг дараад ингээд хийчих гээд баг хүн цаагаад болохоор юм аахгүй. Тэгэхээр яг дараагийн хичээлүүд яг ингээд хийгээд дуусгаад бид нар ямарсан нэг өөрийн гэсэн нэг жижигэн application тэ болох бах.
Тэгэхээр тэндээс эхлүүлээд тэрийг тиймэрхүү төрлийн юм ингээд сураавчаар яаж хөгжөөд хийгээ явах уу гэдэг нь бол угаасаа тэндээс ямарсан цаашдаа бүгднгийн нэг өөр юм хийж чадхаар болох байх л гэж бодож байна. Тэгээ маш олон аргууд байгаа л да програм бичих. Зарим нь бол тэгээ мэдээж бүгд юм нөгөө эрэг сөрөг талуудтай. Нэг одоо чинь Java байж гингүүд Java ч нөөрөө тийм нөгөө Java virtual machine гэх юм дээр ажилладаг бүх төрлийн системүүдтэй cross platform ажиллах чадвартай. Жий тэгтээ web хийх боломжтой маш Java-гийн нэг хэсэг нь болохоор миний бодлоор нөгөө нэг жоохон хэцүү. Тийм. Миний бодлоо шүү дээ. Чин бид нэр би болохоор өөрөө анханасаа сурсан юм нь болохоор веб програм тий веб програм тэгэнгүүт би болохоор веб програм одоо саяны тэгээ хайбрид ап гэж ярьж байгаа веб програм тий веб програмын дээрээс бүх юм дээр яг тэгж хийчдэг тий арай илүү амархан миний бодлоор тэгэхээр тийм талаараа ч юм уу сонгох юмаа өөрөө сонголт хийхэд хэрвээ Java амархан санагдах юм болоо шүү Java дээр мэдээж хан хийх нь зөв. Тухайн хүн бас нэг хүн үний нөгөө нэг одоо сэтгэхүүн онцлог гэдэг юм уу? Яг яаж нөгөө нэг толгойн ажиллаж байгаа гэдгээс хамаарат энэ миний хувьд амархан гэж бас сонгодсон юм шиг байгаа. Тэр нөгөө хүмүүсийн юг харж хахад зарим нь болохоор ингээд нөгөө нэг Python угаасаа Python лаг л да. Python болонгууд ингээд богинохон хөдөлгөлтэй амар эмэг цэгцтэй гэдэг байхгүй. Зарим хүмүүс болохоор Python бол супер ч гэдэг юм тий. Тэгэхээр тийм нөгөө нэг хилнүүдийн хувьд тийм хөө ялгаанууд байгаа гэдэг. Тэгэхээр болж өгвөл өөртөө хамгийн амархан санагдсан юмаа сонгоол. Тэгэл мэдээж тэгтээ тэнд нунаас арай илүү хүчрэхэд гэдгийг харах хэрэгтэй. Мэдээж хамгийн олон хүн ашиглаж байгаа тийм. Тэндээс бол миний бодлоор Java, Python хоёр бол мэдээж лаг. Тэгтээ тэр хоёрыг бас бүх юм дээр ашиглах гэхээр хэцүү. Web зүгээр HTML, CSS, JavaScript гэх зүгээр static web хийдэг юм ашиглангуудаа юу хийж гар утсны application ч юм уу те Windows application бүгдийг хийчих болж байгаа бол тэр нь илүү амар санагдаад байгаа юм байна. Тэгээ би яг юун дээр болохоор тэр талаа бариад явчих гэж бодоод байгаа. Тэгээ яг нь нёгийг тгээ хийгээд үдцсэн байхад дараа дараагийн юмнуудаа өөрөөр хийхэд илүү амархан болчих шүү дээ. Та одоо хэдвэр курс гэлээ? 2. Програм яг гараасаа гаргасан програм байна уу? Тэг жижигэн ч гэсэн яг ингээ ажилтдаг програм байгаа. Тооны машин. Мага цагаа. Тэгвэл баг юу надаас ч залхуулахгүй ойлголттай юм шүү дээ. Тэгэхээр та нар яг яаж байгаа вэ? Нэг түрүүний ярьсан шиг дээ нэг гой ингээ хийгээл нэг гой програм толцсон гэж хайцсан юм байна лээ тий. Тэнийс шанаа банцсан програм аа гэж Тэгэхээр таид бол угсаа яг явцтай нэг боловсруулалтлагдж байгаа болохоор тэр нь ч бас зөв чийж магадгүй. Бас надаас хамаагүй нэг нь юу нөлөөлөл хамаагүй их авч болохгүй шүү дээ. Яа гэвэл нөгөөний сургалтын тэр таныг яг систем байгаа шүү дээ. Та нарыг ийм хүн болгоо гаргана гэдэг ингээд одоо тэр шат дараалт дээр явж байгаа болохоор гэхдээ яг хөө мэдээж та нарыг өөрснөө чинь дүгнэлт байгаа шүү дээ. Тэгэхээр тэн дээрээ дүгнээд хамаагүй бас надаас авчвал өө ингээд хийчих юм ий заавал эднийг ингэж юусаа болохгүй тийм. Бүгдийг л ямар ч хэлсэн түрүү хэлсэн шүү дээ. Бүх хэлнүүдийг л ямар нэг юм зэрэг сурах хэрэгтэй. Багч нь чам ерөөсөө энэ нэг автирк хөвтчихвэл аваа кермалж байгаатай л адилхан. Дараа нь нөгөө автиркээ гаргаж ирэх нэг болт эргүүлж шүү дээ. Тэгэхээр бүх багчийг л аль болох. Одоо яг ойтон байгаа дээр аарч үзэх юм. Би бол мангар харамстын тухайн үед ингээд нөгөө халтуурдаа хаяа хаяа явцсан юм уу да. Тухайн үед сайн үдчихсэн бол одоо яг энэ үед хэрэг болох юм да гэсэн юм хэв гарч ирдэг те. Төгсцэн хаяа хаяа. Тэгэхээр бүгдийн л сайн үдсэн юм. За яарсан тэгвэл ингээд энэ шиг Японд дээр зөвхөн кана Хэрэгэнэ. Бүгд дараасан байх. Яс хүснэг нь гарч ирэл. Яг тэгэл хүн мис гарч ирсэн дараа алга болоод би яг тэр дараасаар нь зурх юм бол дараагийн үсэн үсэр. А тэгэл би тэр үсгийг 6-аас 6 удаа зөв бичих юм дараагийн оноо үе даваа юм гэсэн. Энэ нь Японы юм аа. Аа. Монгол ч үл Японы юм бол би дүү зөөх. Японы хэлний хамзаг бол би дүү зөөх. Зөөх та. Юусе 13 зөөх.
6 үндсэн зурлаг. Тэгээд 7 үндсэн зурлаг 6 дэсэг зурлаг. Тэр 6 дэсэг зурлагын зургийг нэг сагаж жижиг гэдэг байдаг юм уу? Жижиг мөр гэж хэлдэг юм уу? Ийм юм байна. Тэгвэл та нар яг тэр шиг ингэж монголч сураад нөгөө өөрөөр хэлбэл гар утсан дээр бичсэн шүү дээ. За А гэх юм бэл тэн ингээд зурх бол буруу болдог тийм. Дараа нь ингээд хайр ингээд ингээд буруу болчих. Дараа нь тэр үе олддог. Нөгөө монголч л өгнө тийм програм дэрсэн. Юу шиг шүү дээ. Ямар ч их шиг юм шиг авах болчихсон. Австрал Австрал гэдэг тийм баг. Гац гарахгүй. Тэгвэл хүн их шиг юм бол ийм бичиж байгаа. Ийм ус усах газ ирэл их шиг юм гэн шиг гэсэн тийм. Кредитүүдийн програм бичсэн шүү дээ. Уур шиг юм тийм баг. Хэрвээ хоёр гээ үлдэх хоорондоо хасах тохиолдол ах юм бол үнд нь их шиг гэж. Гэсэн л юм их багхай. Тэр нэг цог юм дэвсэн байх. Тэгэхээр одоо би ингэж нэг хийгээд өмнө нь хүн авахгүй гэх юм шиг юм шиг. Нэг юм хэлэх. Хэрэв та нар хэрэв тийм хийчих юм бол би 200 сая мөнгө Facebook-ээр дамжиж өгч өгч чадна. Хамт тиймхүү боломжууд чинь яг уу сонирхолтойроо хийсэн юм юм хэдэг үр дүн сэтгэлтэй. Тэгэхээр одоо яг энэ юун дээрээс ч гэсэн хідүүлээд гэсэн хийж болох юм. Яг сонирхож байгаа юмсан. Дахиад сая өчтөрийн ирсэн 4 хүний 3 нь тийм манай гацсан юм. Тийм. Тэгэхээр тиймэрхүү байдлаар явбал яг гой гой аппликейшн хийжүүл жавхлан гişүндээ өчтөж уулзаад дэмжлэг авч авах юм шиг гэж бодоод байна. Тийм яг тийм жавхлангийн нэрийг тэмдэг ингээл тавьчих л та тийм. Тэр бол асууд биш шүү дээ. Олон хүмүүс ашиглаж л байвал болчих юм чинь гэх юм. Монголын дизайнер гэдэг нь 5 ном үүсгэдэг шүү дээ. Тэсэн бүр дэлхийд дараастай эрдэмтэд ном хэвлэхээр мөнгө өгөх. Ямар ч юм хатан гэж төсөөлж дэр түүхийн 5 мөртэй эхний дөрв 5 мөртэй ингэ бичиж чадах хэмжээний дэлхийд бүр юм хүлэн зөвшөөрсөн бүхий ногоо. Тэгэхээр би ном хэвлэхээр хийхин зарлал байхгүй. Тэр яах ёстой вэ гэхээр хин нэг нэг шиг үргэлжлэгчтэй хамгийн уртлаа болсон дээр үргэлжлэгчтэй нэг шиг зэрэг тэгээд амаа хийх юм. Тэгээд та нар бат тийм том одоо насаараа бүхэсээрээ судлаа хийсэн тийм том эрдэмтдүүд өндөр юмас ингээд зогсчихж байгаа юм. Бид нар одоо юу хийж чадах вэ гэж биш багч гисэн баг агаар нэг юм. Эрдэмтдийн нэг балаа юм чинь бас тэр штэ нэг мөнгө бусад юмнуудыг материалын юмыг амар яадаг ялангуяа тийм нөгөө юу төрлийн эрдэмтэд хэвчлээ идеал шинжлэх ухааны эрдэмтэд ингээ хайдаг. Тэр чинь бас амар буруу тийм. Нэгд л материалын ертөнцийн тунд тийм нийгэмд амьдарч байгаагаас хойш 5 евро ч гэсэн олохын хажуугаар нь ингээд хийгээд амьдрах хэрэгтэй гэсэн. Хэвчлээ бодоод махо тэрч илүү. Э тийм утгахгүй дээ. Би түрүүн нөгөө нэг яасан шүү дээ. Саяны дарааллаараа яваад хэр хурдан дуусгах нь нэг утгахгүй байх гэж бодчих. Хэрвээ бүр их удаад тэгээд нэг тийм юу хэцүү байвал цааш нь юу яачих магадгүй. Бичлэгийн байвал тэндээс танаас асуух нь асуух гэж болох юм шиг. Тий, тэгсэн ч болох юм. Тэгээ заавал энд ирэхгүйгээ тэгвэл цаг маг зөрөхгүй амар. Тий. Тий, яг онлайн жигнээс онлайн болгоё гэж болно. Орой бүр орой тэр яг бүр ингэ лайв конференц гэдэг чинь уг нэг би бүлөө батна гэдэг нэг тийм програм байдал дээр самбар энэ төр тий. Бид сая трийг хийх гээд тэгээд нэг юм энэ техник хийх юм бас шийдэж амжсангүй. Сая техник хийх гэсэн үгээр сая мэдээ. Тэгээд энэ дээр нэг тэт хасаад нэг юм юм байгаад тэр асуусан юм нэг тэр юм үүг асуусан тусаа явж гарчсан. Аа нэг үсгээр амар шиг. Фэйсбүүк энэ төр бас ашиглаж болох юм тий. Тэр чинь хамгийн гол болчихсон. Тий. Би яг хуу шууд дотооддоо юм чи Монгол дээр өөрөө сервер дээр шууд трийг суулгаад ингээд яч тиймүү гэж байна. Тэр нь арай илүү нэг сургалтын зориулсан дээр самбартай өөр презентацийн дээр шууд харуулдаг энэ төрлийн тиймэрхүү боломжтой юм биш хэл тээ. Тэгээд интернет юу хичнээ гадаад интернет муу байсан ч гэсэн Монгол дотооддоо болвол хурд интернет агай болохоор гэж бодов. Уг нь тэгээд эхлээд трийг сонгоцсон. Тэгээд сайн бүрдүүлж чадсан. Яг хуу дараа нь видео гэж тавьчих юм чинь гэж жоохон залхуурчлаа л та. Сайнхай эсвэл видео гадаад хүмүүс ажиллаж байгаа олон жил гадаад сурч байгаа хүмүүс монголоо хэсэгтэл нь амар хин хүмүүс л тийм хүмүүс гэдэг нь өөрсдөө зөвхөн монголч сурах гэдэг. Тэгээд тийм хүмүүс зарим хүмүүс нэг ч сурах. Одоо энэ монголч сурах гар утсны тоглоом хийж байгаа. Ахын нэг нь би энэ чи багч гэсэн юм уу? Нэтэдээ оройлхи, Америкт монголчуудаа оройлхи гэсэн юм. Тэгэхээр зөвхөн одоо бид нэг байхгүй бид чадахгүй гэсэн юм.
хийц юм даа хүмүүс дэмж хөөх байхгүй. Монгол ч юм өдөрөө тийм хаалхгүй бүл биш яг гарчлах гэдэг чинь хам яг юм уу хүмүүсийн төрөө юм хэрэг. Олны сонд буруу байвал яах вэ гэдэг чинь арчлах хамгийн гол зүйл тал. Яг би дөрөв хүн одоо ингээд 7 хүн суулчлаа. Санал өглөө сайн хүн дээр 3 санал өгөө. Муу хүн дээр 4 санал өгч юм. Муу хүн гардаг. Дараагийн саяны сонгуулийг бол тэт бас юу ихэнх хүмүүс сонгох хүн байхгүй байдаг тийм юм яриа юм гэсэн тийм сонгох хүн байх сонголтгүй сонголтсон тэр болчихсоо. Тэр өөр намын хувьд нөгөө гол алдсан зүйлс. Тэгэхээр нөгөө нэг нэр дэвших тэр хүмүүсийнх нь үйл хөдөл нь бас дутагдчихлаа. Яг чадвартай юмс юм тийм тэнд очиод нэр дэвшүүлээд ингээ яа. Тэгэд бас нөгөө хуулиараа зарим нь ингээ хусагдчихчихлаа баг. Тийм. Шаардлага. Герман Японд гэхдээ хүслээрээ дэрүүлээ хоёр болсон шүү дээ. Загвар жишээ. Тэр хоёр доллар өсөв. Хэд хэдэн жишээ чадвар шүү дээ. Нас. Залуу хүн төр дараад юм гэж чаддаг. Яг л тэр хүн амжилт нь огтортой биш. Яг амжилт олцсон биш. Ийм ямар нэг юм байшаар бол чадвар нь өсөж байгаа. Тийм зүйл шийдлийг гаргаж чаддаг. Чиний нөгөө манасаа ирсэн баахан агаа хүний асуудал орооцохгүй хүмүүсэл бас өсөж байгаа. Гэр бүлийн асуудал зэглэж чадахгүй уу, сүмд асуудал зэглэж чадахгүй уу? За зэрэгтэй үйлч. Сайн хүмүүс. Өдөргөө бүр улс төр мөрлөө. Тэр нь улс төр нэх ер нь бодохгүй юм илүү амар. Тий. Гэхдээ улс төр нэг санах хүсэл зүйл санах болчихлоо. Тий. Улс төрийг чи санахгүйсэн улс төр чамайг оролдоно гэдэг үстэй. Тий. Одоо хүмүүсийн ерөнхий хөвгтөө зэглэж өгчихсэн. 500 мөнгө хэвчээ 500 мөнгө биш. Яг ингээд тэр хаалганд хөвгөлтэй үртэлтэй очиход манайх хөвгөлтөх сунлаас бол. Тэгээ сунлаас болоод байхгүйчээс тэгээ сунлаас өөр нэг байхгүй чи гэдэг угаасаа байхгүй чи тэнд нэр юу байхгүй юм гээд. Тэгээл тэнд дээрээс нь 500 мөнгө. Эхлээд нэг хүү хотын өмнө хөвгөлтэй ширээн ажил руу гаваад ингэжсэн. Гэртэйгээ авах юм энэ цэцэрлэгт өгсөн 500 мөнгө гээд өгсөн. Энд чинь нөхөөлс хэрвээ Монголын үндэ хайртай бол төсөлийг үүсгэх хэрэгтэй байхгүй юу? Харин ирээдүйдээ юм тэрийг хөтлөх эхлээд төрүүлэх гэж асуу. Би сонсоо. Хизээний цагт бид нэр өөрчилж таарна л та. Харин гэж. Ирээдүйн байдлыг л явуулах юм.